Эмс охидод санхүү өгснөөс эхнэр хүүхэдтэй санхүү гав. Зарын маш олон групп байна. Санхүү аав нь өгнө гэсэн групп. За энэ группүүд рүү нэгдэж өөрийнхөө арай гэж болсон хэдэн төгрөгийг 6 цэнгэл за энэ бүхэнд одоо зарцуулаад баригдсан тохиолдол маш их байна. Тэгэхээр янз бүрийн байдлаар ийм группүүд рүү нэгдэж одоо фейк аккаунт үүсгээд манай одоо тэдэн аккаунттай байсан энэ ингээл яриа хөрөө үсэл. Тэгэд ийм ичгүүртэй байдалд орж өөрийнхөө арай гэж болсон хэдэн төгрөгийг буруу зүйл зарцуулах биш. Яг үнцэнтэй, өөрт чинь хайртай, гэр бүл үр хүүхэдтэй зарцуулах нь чухал байна. Зөвлөгөөний явцад яг ийм асуудлыг нь уучлах гэж маш их хичээдэг. Тэгтэл ахаад л нөгөө чатууд гараад ирсэн тухай ярьдаг. Тэгэхээр яг ийм асуудал дээр цэг тавьж өөрийнхөө эхнэр хүүхдэд байгаа бүхнээ зориулаарай.